Гэрийн ерөөл гэж сайхан ерөөлийг одоо та бүхэнд толиулъя. За ерөөлийг бүх ард түмний язгуурлагын анх дугаар үзлэгийн алтан медальт Цэрэнлуга айлтгана. Зээ хөхөн мөнгөн агаарт нь хөшөглөн цугарч орсон хөвөн цагаан уйлнэ сөлбөршүүлсэн хөйтөн хорын чигээр усан хөхөн ногоон шимий чинь урт сайхан зэрхэндээ уяасаас өнгөнөөхөөс урлаас хийсэнгүү хүүтэн ухаан сэлж эсгсэн ариун бүхэл гайргныхаа дэжиг алтан юмцаг мөнгөн дотор дагар үндсэн хуланда мансардаг дүүрэн мэлтэл зүйлж наанаа найман хээтэй цаанаа чайман хээтэй цацрал өртийн найман талтай урт сайхан залаатай уран сайхан нэхээтэй алдын хэмжээтэй оюуснангор хатагныхаа хамтаар аргун сулаад унхай матрийн нүцүүлдэг дээдлийн хүндэлж бариулаад ариун ерөөлөө айлтаад өгнө гэж орж байгаа юм бизээ. Томонгол зүйцэн төрөлсөн нодорсон төгс жаргалын түшин их сайн өдрийг сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн өнөөдрийг өөртийн түүхэд сайн өдрийг гэж өндөр дэмжигээр өргөөгөрөө бариж байгаа юм байна. Барьсан газрыг чинь баруун зүүн талын ажил шинжиж харвал Барслангийн байдалтай Батмал унхаан цэцэг шиг Бадар дэлгэр баймаар газар барьсан юм бизээ. Хангай модыг харуулж ирсэн боловч хавц зогсыг дуур айлгсан хайлаг сайхан хавтчтай. Нарс модыг суулгад нарийн харуулж хийсэн боловч навц цэцэг дуур айлгсан гуай сайхан үнтэй бургас модыг буруу зөв харуулж шүлжиж хийсэн боловч буян бишгийг рэлэн хийсэн үлзий нүцэн үнтэй мянган торын мөт бэндэр нагийн хорлог Бэх бод тоонтой байгуулсан модон дэн барьсан брэсийг хөлбөл төлгөн хоньноос чинь тооц цаан засан хурган хоньноос чинь хуруу цаан засан хурмс тэнгэрийн усаа шивсэн хурдан мороор дутсан сайнаараа шиг цагаанаараа шиг төрийн олбоосгийг урандаг намсгүй урт цагаан хайчан уран гартаан барь дээжэрийн залгаа тэгчээрийн эвлүүлээд уран чахлын талыг чинь Улсаас хойдогдсон хэлбэр маягийн талыг чинь хинээс ч илүүгдсэн шинжит дэрхийн байдал сэтгэл санаанд дахирсан жигүүртэн мэрдийн тэмдэг шиг дэгжин маягийн брэс дээр нь тавиад байгуул огторгой тэнгэрийн хүчит орчимгүй хойнаас хамгаалагч осор гошлингийн хэлүүл ороо хэрийн дэл орсон буунай дотор ончуу урамсан эрчтэй дөрөмсөн эрчин яг таарсан 12 осор гошлингийн ардын баатрын саадах шиг 10 үртэл даар 80-тэй дэрвүүлжил 60 зүгт 80-тэй бэхтэн уйда солонгой Солгой баруун өвчтэй солонгой дуурайлгсан гурван адил хошлонгийн хүчит баатарлсан зүүн талын дотор багчууд хөвгүүд богинолдог баруун талын бэхлэн уйла усан долгион ширээстэй ухаасан бөнгөмжээрт урт сайхан үүдийг унжуу сайхан барлаа төрлөг сайхан өргөөн дээр элбэг сайхан эсгэнээс ээжийн алдартай хүүхэн эвийн тааруулж эсгсэн хойн өмнө талд нь хорт могой дуурайлгсан зүүн баруун талд нь зөрөг осор хат өдрийн саруулыг нь талалзын хэлбэртэй шөнийн хоног нь бүтэн үлзий хэлбэртэй та тайнархон тавилаа. Өргөн үүдийн сөхөд тутаад өндөр усны алхаад ороход баруун хойд байдалд нь багц бүдүүгийн нэртэй барс цохор удахтай авдар нэг байна. Үүнд идэх юм чинь үнэтэй налт ширхэгтэй бараа дэлгэх төтөр дэрэгдэх харанда агуу хөдөлмөрчийн ардын мөрдөх хүндэт хоёул дөрөв манхаа цэцэгсэн гацар чадрах хорим эд багшил цөм бүрээ халц хайдаг хайл мөрөлтөн зэмбүүртэй хадаас химсэн тууруутай өргөс бүхий жожтой үн бүхий хэрэгэлтэй эзэн хайлтай надар бай. Түүнээс тошлон харвал ам дэрвүүлжин хэлбэртэй ажил хэргийг хадгалсан ардын хэрэгжээ чумтан арав чухам давхар байна. Зүүн хойдолт нь хүүгийн гижил нэрийцэн хүрэн эрээн авдар байна. Үүн доторх юм чинь хурдан мөрний огсор хурс сүүлийн болт эрээн бүсдээлэн бэрхний зүдэг эд хогшлын хамтаар цөм бүрэн түүнээ дортлоо урт цагаан бургасыг уултлаас нь матсан угзарч нэг матсан уран гой хийсэн хайр дүрийн ойжин байна. Үүн дотор гарч тоглол бахиран чардаг Багчууд хөгтүүдийн хэлүүл дээд тал нь 8 настай, доод тал нь 3 настай байдаг. Түүнээ доотлолтоо шимийн бодгаарлахсан ширхэг нарийн хэдэ шинхэн нүртэй дор байна. Энэ сайхан орчин хаяар 8 банцтай ширгэл зузаашртагтай ариун мөнгөн талтай арцгар сайхан дэрий чинь ар өвөр талд нь 80 төхөөрөмжтэй ирсэн тэр сайхан оронд нь арцгар хоргон дотортой артай торгон дээлүүд нь 10 ч дагуу 5 ч дагуу хураалттай байдаг. Хөрөнгөндөн зориулсан хүрэн эрээн өдр хөлийн доод үзүүртэй нүүн доторх юм чинь Сүүрийг жоохолсон, сүвэн гадарсан, иргэн хоньны шүүснхнаас гэлээ тал дургсан тарианы орхол далах гэж хийсэн гурлийн бов хамсах сайхан гэдэг тавг дүүрэн байдаг нэрсэн ардыг сахтаад гэдэнэ дээж болдог гашуун гэдэг алдартай галах халуун арх авч хэргэлдэг зүйлүүдийн хоёр хэзээ дэрэлтгүй үлэн байна. Хангайдрагсан хатуу хормодыг чинь нам газар буулгад навт мөчрийг алхаж элбэрхтэй нарлыгийг нь олоход эв юуг нийлүүлээд ажиллагаанаа санд зориулсан их л өндөр тавиур байна. Үн дээр дэх тогоо юуг нь хэлвэл Чингис хаан аюуд гарсан дээдээ тал чигээсэн томх доотой тал нь 7 томх Үүн төрүүлсэн сүүчин дээрийн дэн шорормтой дундаа дунд цагаан сүүтэй дороон газаавар гусамтай байдаг нь гадаанаадаг нохойн ган таван хүмүүстэй дун 8 саяатай дугуй төгтөхөлтөр энэ халтар нохой чинь хүр хүр гуцдаг хүүхэд багчуудаж багчуудыг жочоод ирсэн бүгдэд буцдаг идрэг чанаа өвөрдөг хотын их хэл манаач баруунтай зүүн дээгүүр дэвсэн бамгар цуцаа хэлсэн нутас дутаалсан ухаазан баримтсан урт цагаан тойруулхан дээр ирсэн жочдод зориулах тул ширхэг шинжин янзтай шир зузаастай шилмэл гой хэвсүүдийг түүн дээрэн дэвсэн олон зүйлийг агуулсан ачтай цохор адруудан аятай төхөөрөмжтэй тавилаа. Тэр цоохор адран дээр алтан цоохор үсэгтэй асар том толтой амар гэмхтийн хайрцаг нүүн доторх имиж нэндүү тамсаа хэлвэл амаргын чимээг болдог үйлний хаж үснээ тонгорох нүднээ шил шүднээ сад нарийн зү нандин алтан бүх савдан дуруулах авч хэргэлдэг зүйлүүд нь цөм бүрээ байгуулсан гэрийн дотор суугаад Чингис хаанаа ид гарсан Батамтай тулгаан тулаа бат хүрл тогоогон тавиад уудан шаргал хөнгөрцөө иддэг алга мах аль бүхнийг үйлдвэрлэн гаргадаг өөртөө хань хүүхэн нэг байна энэ хүүхний хэлбэр хөөлхөн гар хөмсгтэй гой харгацэгтэй дэгшгэн сайхан биштэй ховшиг ганцарайтай ховсголын үнэнч үйлтэй энэ эндэн эрдэмтэй одоо цогтой хүндтэй номонд гүнг нойрон тэнгэн үйлэн дөрөн үгэн цэцэн айсан гарилдаг дару ахуй байдлаар төлөв томоолго нэрэн тэргэдэг сайн сансан ажлаа бүтээсэн сайхан хүүхэн нэг байна гэрийн эзэн тэрэг байна гэртээ байхдаа гажсан гадагшаан гарах олон түмэн дэнгэлдэрт онц даруун зэнтэй ийм айл юм энэ айлын одоо үлдсэн эдээ чи 800 төнгөлтэй намхан голдог ширээн дээр найрын гэргэл төхөөрөд хул бүгдэн найрахтай хонд бүхэн найрахтай алим жимсэн дийзэндээ амт жимсэн тавгандаар үеийн олон нөхд нэрхэн Монголыг цуурайтал хунжингийн дуутай хурган цагаан хоньныхон хонио анх төрийн хор хүнээр арилд нэртэй мөнгө өмштэй утгаар аман сүнс амин сүнсийн аллан муучлаад хайв нэртэй хаш хүрэл тогоонтой хайч хүргэлгүй чанаад агар зандан дэвшиндэн амьдээс алгалуулан цоохорлуулах хийсэн юм бизээ. Үрээн танихгүй нэр үрээгээ танихгүй баян энэ айлыг урдуур ангарсныгаа ундлуулад хойгуур ангарсны хооллуулж өөдлөн дэлгэрч байхын өлзий дэмбэрэлт ерөөлийг өөд өөд дэвшүүлэн барье. Тэрэрөө.